байна. За манай хүү маань тэр ирж байна энэ. Шар цамцтай багштайгаа. Тэгээд тэр цагаан малгайтай цэнхэр бодоод хар шорд өмс ингээд манай хүүт ирж байна. Усанд орсон. За. За хүн эмээ хүүхдний чинь ямар сэтгэл төрж байна? За. Ачгүй маань одоо ингээд амралтанд амраад маш идэвхтэй байх гэсэн сая багш. Юм юмд оролцоод их идэвхтэй хөхтэй юм. Бага олимпиад олсоод сагсны юунд оролцоод төрүүлсэн гинэ. За одоо тосч байгаа. Мэг очгоо. Нэш агараа очих юм хэнэш. За та очиод уулзах хүүтэйгээ. За сайхан амарч байна уу? Сайн байна уу гэж. Яа бат. Яа бат. За лаам нүгүнсэ. За. За ямар юм нүгүү? Гурван ортой байна уу? Гурван ортой байна уу? Миний хүү ага дүүг өмсөж юм. Дүүг өмсөж миний хүү. А хоёр дүүг өмсөж. Тэр. Амин тийш тийш өсөө. А нөө тэр дусан дотор жимс жимсгийн идэж бодгүй. Тийм үү. А за за нааш зогсчих. За. Хазам таар зогсож зур эмээ зур дараад юм. За зогсчих. За. Тийш. За. Босно. Би